¡Amo! ¡Vení allá! ¡Alta que sanas del pisillo! ¡Me mucha chorro! ¡Harta al sangatar chorro! ¡Egni que tú ni hijo de que yo me chorro! Тэр нарантан гэж нэг цол басга өдрөөс өдөрт өсөн торинж байгаа гэдгийг та нар чи ганцхан миний хэл байх тавлантай гэж мэд Ханта үнэхээр өндөр настай эцгийн минь өөдөөс цэргэлээ хөдөлж зүрхэл ингэж байна. Намайг биш гэсэн. Ахыг минь тэнгэр өршөөс юм шүү. Очроо шүү дээ. Ер нөхрийг минь ухаарлаа ч дээ. Что вы же? Тут ты слышишь, ты тенгрин, ты тенгрин.